Бүгдээрээ сайн байцгаана уу? За, өнөөдрийнхөө хичээлийг оруулах гэж байна. За, өнөөдрийн хичээл дээр хэдүүлээ ямар үсэг үзэх вэ гэхээр ма, я, рагийн эгнээний хирагана үсэг үзэх байгаа. За, өнөөдрийнхөө хичээлийн хамгийн эхний үсэг ма үсгийг харъя. За, зурлагыг нэг удаа хараад авъя. 1 2 3 зурлагатай байна тий. 3. За, бүгдээрээ нэг удаа бичээд үзье агаар дээр. 1 2 3. За, одоо дагаад хэлээд үзье. Ма. За, сайн байна. За, дараагийн үсэг ми үсэг байна тий. Ми. За, нэг удаа зурлагыг харъя. 1 2. За, хамтдаа бичээд үзье. 1 2. За, эхний зурлага нэлээн урт байна, тийм ээ. За, нэг удаа хэлээд үзье. Ми. За, сайн байна. Дараа болохоор мү гэсэн үсэг байна. Мү. За, 1 2 3. За, бүгдээрээ бичээд үзье. 1 2 3. За, нэг удаа хэлээд үзье. Мү. За, маш сайн байна. Та хэд нөө паузлж байгаад үсгүүдээ бичээд сайн дэвтэр дээрээ бичээд тэмдэглээд авна шүү. За, дараагийн үсэг мэдээж мэ. Мэ. 1 2 гэсэн зурлагатай байна тий. За, бүгдээрээ хамтдаа бичээд үзье. 1 2. За, хоёр дахь зурлагын яах нь эхний энэ хэсэг болохоор дээшээ илүү гарах нь тий. Тэрийг сайн анхаараарай. За, бүгдээрээ одоо хамтдаа хэлээд үзье. Мэ. За, сайн байна. Дараагийн үсэг мо байх нь. За, мог харъя. 1 2 3. За, мо хамтдаа бичээд үзье. Нэг дэх зурлага 1 шитэй адилхан байна те. 2 3. За, эхний зурлага шитэй жоохон төстэй байна те. За, бүгдээрээ хамтдаа хэлээд үзье. Мо. За, маш сайн байна. За, саяныхаа үзсэн үсгүүдээ нэг удаа унших дасгал хийгээд үзье. За, намайг хэлсний дараа та дагаад хэлээрэй. Эхний үсэг ма. Ми. Мү. Мэ. Мо. За, сайн байна. Дахиад нэг удаа дагаад хэлээд үзье. Мо. Мэ. Ми. Мү. Ма. За, сайн байна. За, одоо та хэлээд үзье. За, маш сайн байна. За, дахиад нэг удаа хамтдаа хэлээд үзье. Мэ. Мо. Мү. Ми. Мо гэсэн үсгүүд байсан байна те. За, сайн байна. Дараагийнхаа дасгал ажлыг хийе. За, дараагийн дасгал ажил юу вэ гэхээр саяныхаа үзсэн үгээр шинэ үг үзье гэж бодож байна. За, энэ юуны зураг байна? Аха, нүд байна те нүд. За, нүд хараа энэ тэрхийг яг нь мэ гэдэг байх юм. Дангаараа мэ. За, нэг удаа бүгдээрээ хэлээд үзье. Мэ. Мэ. Сайн байна. За, дараагийн үг. За, энэ юу юм бол? Юуны зураг юм бол? За, мэдээж далай гэсэн үг байна тий. Далайг. За, хэдүүлээ үндсэн үсэг байгаа учраас уншаад үзье. Эхний үсэг нь юу билээ? Тэгээд өнөөдөр үзсэн ми. За, нийлүүлээд ү ми байна тий. Нийлүүлээд үми гэж унших нь. Үми. За, нэг удаа дагаад хэлээд үзье. Үми. За, маш сайн байна. За, дараачийн үсгээ үзье. Дараагийн үсэг я. Я гэсэн үсэг байна. За, 1 2 3. За, хамтдаа бүгдээрээ бичээд үзье. 1 2 дахь зурлага, 3 дахь зурлага. За, энэ дээр я дээр жоохон бичихэд хэцүү учраас хамт бичээд үзье гэж бодож байна. За, эхний зурлага 1 дугуй. За, хоёр дахь зурлага энд эндээ байж болно. За, 2. За, тэгээд 3. За, ингээд я болно гэсэн үг. За, нэг удаа хэлээд үзье. Я. За, сайн байна. Дараагийн үсэг. Ю гэсэн үсэг байна. Ю. Нэг, хоёр. За, хамтдаа агаар дээр бичээд үзье. Нэг, хоёр. За, сайн байна. Би бас энд бичээд үзье. Нэг, хоёр. За, иймэрхүү болох юм, тийм ээ. За, дараагийн үсэг ё гэсэн үсэг байна. Ё. Нэг, хоёр зурлагатай байх нь. За, хамтдаа бичээд үзье. Нэг, хоёр. За, харьцангуй гайгүй байна те. Нэг удаа хэлээд үзье. Ё. За, сайн байна. За, дараачийн үсэг болохоор А-гийн эгнээний үсэг байгаа. За, нэг, хоёр зурлагатай байна, тийм ээ. Хамтдаа бичээд үзье. Нэг, хоёр. За, хэлээд үзье. Ра. За, сайн байна. За, бас бичээд үзье гэж бодож байна. Нэг, хоёр. За, нэг иймэрхүү болох нь. За, жоохон далий бичсэн юм шүү. За, дараачих нь мэдээж ри үсэг байх нь. Ри. Нэг, хоёр зурлагатай байх нь, тий. За, гараа дээш өргөөрөө бичээд үзье. Нэг, хоёр. За, эхнийх жоохон дэгээтэй байсан ч болно, дэгээгүй байсан ч болно шүү. За, нэг, хоёр. За, хэлээд үзье. Ри. За, сайн байна. Дараагийн үсэг рү. Рари рү байх нь, тийм ээ. Нэг зурлагатай байх нь. За, бүгдээрээ хамтдаа нэг удаа бичээд үзье. Нэг. За, та хэд бичээд аваарай. Нэг удаа хэлээд үзье. Рү. За, сайн байна. Дараагийн үсэг р. Р. За, нэг, хоёр. За, хамтдаа бичээд үзье. Нэг, хоёр. За, нэг удаа хэлээд үзье. Р. За, сайн байна. Дараагийн үсэг ро байх нь. За, бас адилхан нэг зурлагатай байх нь. Нэг гэ болоо. За, бичээд өгдөө бүгдээрээ. За, бичээд үзье. Нэг. За, яа нэг үсэгтэй бас төстэй харагдаж байгаа. Ямар үсэгтэй төстэй байна? Та хэд бас бодоод үзээрэй. За, одоо эхнээс нь уншаад үзье. За, дагаад хэлээрэй. Ра. Ри. Рү. Рэ. Дараагийн үсэг ро. За, сайн байна. Дахиад нэг удаа хэлээд үзье. Дагаад хэлээрэй. Ро. Рэ. Рү. Ри. Ра. Сайн байна. За, одоо та хэд хэлээд үзье. За, сайн байна. За, хамтдаа хэлээд үзье. Рэ. Ро. Ри. Ра. Рү. За, сайн байна. За, ер нь бол рарируре ро гэж хурдан хэлбэл бас их зүгээр хийдэг шүү. За, рарируре ро тэр гээд хурдан хэлбэл бас маш сайн байдаг шүү. За, дараагийнх нь шинэ үгээ үзье гэж бодож байна. За, энэ юу вэ? Юуны зураг юм шиг байна? За, уул байна тий, уул байна. За, уулыг японоор юу гэдэг байх нь уншаад үзье. За, сайн байна. Я, ма гэсэн хоёр үсэг байна тий. Яма байх нь японоор. За, бүгдээрээ хамтдаа хэлээд үзье. Яма. За, сайн байна. Үг бол юу вэ гэхээр за энэ юу юм шиг байна? Мэдээж цас тийм ээ? Цас байна тийм ээ. Цасыг за юу гэж хэлдэг байх нь уншаад үзье. Аха, ю, ки гэсэн хоёр үсэг байна тий. Нийлүүлээд юки. Цас гэсэн үг байх нь. Юки. За, дагаад нэг удаа хэлээд үзье. Юки. За, маш сайн байна. За, дараагийн үг энэ юу лээ? За, мэдээж шөнө орой гэсэн үг байна тий. За, юу гэж уншдаг байх нь уншаад үзье. Аха. Йо рү байна тий. Йору. За, шөнө орой гэсэн үг байна. За, дагаад хэлээрэй. Йору. За, сайн байна. За, дараачийн үг юу яаж вэ? За, баяртай гэж хэлж байна, тийм ээ. Баяртай гэж хэлэхийг юу гэж байна? Уншаад үзье. За, маш сайн байна. Сайонара гэсэн байна те. Са ё у на ра гэсэн байна. За, энэ дээр нэг зүйл анхаарлаа түлчгээд, за, ёгийн дараа ү орох юм бол уртаар дууддаг байгаа шүү. За, тийм учраас сайонара. Сайонара. Баяртай гэсэн үг, тийм ээ. За, энэ хичээлээс хойш би хамгийн сүүлд сайонара гэдээ дуусгах жаахан байна шүү. За, сайонара, сайонара гэж уртаар хэлнэ. За, нэг удаа хэлээд үзье. Сайонара. За, сайн байна. За, энэ хүрээд өнөөдрийнхөө хичээлийг дуусгая гэж бодож байна. Өнөөдрийн хичээл дээр ма, я, рагийн эгнээний үсгийг үзлээ. За, я болохоор я, ю, ё гэх гурван үсэгтэй байдаг байгаа, тийм ээ. За, тэгээд дараагийн хичээлээр уулзтлаа. Түр баяртай.